Гэрлэлт цуцлуусныг бүртгүүлэхэд гэрлэлт цуцлсан тухай шүүхэн шийдвэр, эхнэр нөхрийн иргэний үнэмлэх, захиргааны журмаар гэрлэлт цуцлах бол эд хөрөнгийн маргаангүй дундаас төрсэн болон үржилж авсан 18 хүртэлх насны хүүхдгүй тухайн өргөдөлтөө дурдсан байна. 18 насанд хүрсэн хүүхдгүй тухайн сүм хорооны цэцэгрийн тодорхойлолт. Гэрлэлтийн гэрчлэлээ өргөдүүлсэн бол иргэний баримтын архивын лавлгаа. Эхнэр нөхөр өөрийн биеэрх байх ба хүндтэн үдэш шалтгааны улмаас хэн нэгэн байхгүй тохиолдолд өргөдлийг нотариатар баталгуулна. Гэрчлэгээний үнэ 2500. Гэрлэлт цуцлуулж байх хосууд өөрийн биеэр өөрийн оршин суугаа газрын улсын бүртгэгчд хандна. Гэрлэлтэд шүүхийн журмаар цуцлуулсан иргэн шүүхийн шийдвэр хүчин төгөлдөр болсноос хойш 10 хоногт бүртгүүлнэ. Тогтоосон хугацаанд иргэний улсын бүртгэл бүртгүүлээгүй бол 21-чтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр торгоно. Баян Хөнгөр аймгийн улсын бүртгэлийн хилтэс.